Дэ колч жо бивэр жо бивэр айлгын сүрдүүлгийг ялхвэ Хенэсэн төвд үйлчлэл 11 дугаар бүлэг. Бурханаас эмээх хүнээс айх. Бидний сурсан бүхэн маань идөөгэй айлгын сөрдүүлгийг ялах амин чухал энийхүү бүтц дээр авчирлаа. Энэ зүйл нь айлгын сөрдүүлэгтээ нүрт тулахэд төдийгүй амьдралын бүхий л талбар дээр чухал. Бизнес эмээх хүү тухай ярьж байна. Чулган эзнээс эмээх хүй ойлгодгүй. Гэтэл энэ нь Христэд итгэх ялгуулсан амьдралын амин чухал бүтц учраас харамсалтайяа. Исая เยсусинт ухэдэ. Таал нь Эзнес Имейх үйд. Тэр нудэндээ үзэгдснээр шөөхгүй, чихэндээ сонсгдснор шийдэхгүй. Исая 11:3 гэсэн. Төвний баярлдагт бид баярлах ёстой. Эзнес Имейдэг хүн хин юм бэ? Төвөнд тэрээр сонгох ёстой замыг нь зааварчлана. Дуулал 25:12. Сэтгэлнээ сайн доршиж, өрөдмөнд газар нутгийг эзэгнэх болно. Дуулал 25:13. Эзнес Имейх хүний мөргэн ухааны ихлэл дуурал 9.10 1.7 2.5 бизнес имихүйн амьдралыг уртэсэх сургалт үгс 10.27 ариуслык мөшгөхтөн өөнгөө гэр хинч эзнийг үзэхгүй еврэ 12.14 2 дугаар коринт 7:1 бизнес имихүйн талархилсэн библии үгсээс цөөн хэдэн л юм айлган сүрдүүлгээс бүрэн ирэх чөлөөтө байх цорын ганц арга нь бизнес имихүү үл Би бидлэ эдジネス эмейхүй дотор бат итгэл байдаг. Сургаал төгс 14:26 гэдэг. Бат итгэл нь хүний замаар бос. Бурхны замаар явх эр зэрэг өгнө. Бурханаас эмейх хүнээс айхын ялгааг үз. Эдジネス эмейхүй хүнийс айхыг тодорхойл. Нэгдүгüүрт бурхнаас эмейхүй гэж юу вэ? Уунд да нат захныг ядаж бурхныг хүндэтгэх явдлаар өрнөн. Боргонос и мэжигүүд гэдэг нь бурханд бүрэн ирэхэд алдар, хүндэтгэл, эрхэмлэл, талархал, магтаал, өргөмжлөлийн өргөх өөрснийхөө бодлосны дагуух хэмжээгээр бос харин бурхны авах бүрэн эрхинхэн дагуу гэдгийг тэмдэглэдэрэй. Бид бурхныг өөрийгнө, хүсэл сэтгэлийгнө, өөрийнхөө хүслээс дээгүр үнлэгтэй бурхныг дээрэх байр сууринд залдаг. Бид бурхны үзен яддгийг үзен ядч, хайрлтгийгнө хайрлаж, түүний оршихуй үгд чичрэн. Хоёрдоогоорт хүнээс айхт ховз Хүн эс айх гэдэг нь мөнх бас хүний өмнө хулжигнах, айн төхших, завних, балмаглах, айж төвдөх, айж сэрдэх юм. Энэ айдсын хавханд орсон хүн гологдхос, нүүрэлдэхэс байнга зайлсхийж, цаг үргэлж хор хохрол зэмлэлээс ноогдон цогтж амьдэрдэг. Зогсоо зайг өөрийгөө хамгаалан хүмүүст үйлчлэх ухраас бурхандч үрд үнтэй үйлчлэхгүй. Хүн намайг яаж хавах гэхээс айсна ба бурханд авах ёстой зүйлийг нь өгч чадахгүй. Библиэд бидэнд Хүнэс айхайдсан өрхөнд унгах. Сургалт үгс 29:18 гэдэг. Өрхөн занх хавх юм. Хүнэс айхайдсан бурханаас хүлээж авсан эрх мэдлэг ч хулгайлдаг. Таний доторх бурхны билег унтарна. Бурхны хүч идэвхгүй болсон болохоор та зөвийг үйлдэх хүчгүй болно. Исая 51:7-13 дээр. Үнэн зөвийг мэддэг. Зүрхэнд нь миний хуйл буй ард түмэн намайг сонсогт ум. Хүний зэмлэлээс бүүвэ. Дормжлолоос нь бүү юмэхтэн. Уг хүмүүнээс айн ус мэдөггцэн хүний хөвгүүнээс имэх чиих хэм бэ. Бүтэгч эзнэ чи Мартан химэн анхааруулж. Хүн бид нүүр тулахас айхта эзнээ мартдаг. Төвний үйлчлээс холддог. Уучраа хэрв би идүүгээ хүртэл хүмүүст таацуулсаар байсан бол би бэ Христийн зарц биш байх байсан. Галаад 1:10. Мид аажууга хүн дэ өйлчлж түүнийг дагна. Та хүнээс айдаг бол хүн дээл өйлчлэн. Dhugul, гуэж, та бурханаас эмээдэг бол бурханд л үйлчлэнэ. Хүнээс айдаг гэж бурханаас эмэн гэж үгүй. Учир нь та хоёр ийдсэнд зэрэг үйлчлж чадахгүй. Маттай 6:24. Нөгөө тэгур та бурханаас эмээдэг бол хүнээс айхгүй. Шин гэрэний итгэгч хүмүүс бурханаас эмэх ёстой юу? Эцнийн эмэх хөйн хуучин гэрэний өхмөл доктрин биш юм. Энийн амьдрах харгазсан блэ. Та бурханд хайртай бол давхар түнэс эмэн. Эд нь эс мэвэл айдсыг залгих чинь багасна. Хүмүүс бурхныг тушаал гүйцэтгдэг хүүхэд шиг яриахаар миний сэтгэл хөдөлдөг юм. Бурхны талар ийм маягаар ярдэг хүн эзнийг жинхнээсэ мэдэхгүй байгаа хэрэг. Есүсийн хамгийн дотны дагалдагч нар ч түүнийг эзэн, эзэнтэн хيمةдэг байсан. Йохан 20:28. Мэдիցэнд а мэдэн мэдэн гих маягаар хандаад ирэхэрэл түүнийг зогсох хүсөрн хүндтэх байлдык. Ийм хандлага нь биднийг ямар ч хүндэтгэлгүй болгоно. Үүнийг этгээхчдийн ховийн амьдрал доторч, чуулган доторч харж болно. Тэд өөрийгөө этгээч гэдэгч, этгээч гэдгийн амьдралын хүй маяг нь харуулж байна. Чуулганы хүмүүс олонтой гашуудмар, гашуудмар зан авир гаргадаг. Чуулган эхлэхээс өмнө тэд өөр хоорондоо суудлаа болоод, эсвэл суудлын дээр нь хүн суучлаа гэж гомдлоно. Бас цоглоон дондор ярна. Мөн цоглоон хит удаан байна гэж үзэхэр эсвэл номлолт дургу байхаараа цоглоон дондор босоод л явчихна. Пастра элд хүнддчихгүй байгаа нь ч га шуудмар. Тэд пастрынхаа талаар яг л хэвлэл мэдээгээр уус төрч төмтлэр ярьж байгаа юм шиг л юм. Магадгүй паструуд нь өөрөөсөө бурхны хүн шиг бус харин уус төрч шиг авирсан байж болох. Тэд боловч төд бурхны зарц хевэрэ бөгөөд бурхан өөрөө тэдний гүшүүн. Бурханаас имээдэг хүн бурхны гэрэгч, зарцны гэрэгч хүндэтгэн Саул хаан бурхны 85 тахилчийг алчхаад байхдаа Давид түүнийг бурхнер тослөгдсөн хүн гэж үзээд өдөс нь гар далайгайгүй байдаг. 1-р Самوئл 22-ын 11-с 23. Давид бурхнаас ээдэгвойч. Итгэгч хүмүүсийн сонсож үзэж уншиж байгаа юмсан намаг гашууд болдук. Зарим айлд орохоор тэдний амдирал дэлхийгээс ямар ялгаатай гэж гайхмар. Тэд тэнцвэртэй байх гэж хүмүүст таалагдах гэж Хивэн амьдрахтж чармайхта дэлхийн хивэн гэж үздэг юмсыг эдсэн хивэн гэж үзэдгүйг мартжээ. Морхонд жинхнээс хайртай. Түүнээс эмээдэг хүн дэлхийн амьдралаар бос. Зориулагдсан амьдралаар амьдрна. Петэрч өөнийг ухуулан ятгаж. Харин таа нарыг дуудсан ариун нэгний адил өөрсдийн бүхэл зам байдалда бас ариун байхтун. Яагад гэвэл би ариун ухраас таа нар ариун байхтун гэж бичигдсэн. Та нар ялгварлалгүүр хүмүүрийг үйлснийхэн дагуу шүүдэг нэг нэг, нэг эцэг гэж дууддаг юм бал энд байх хугацаанда имэн бие авч ёо. 1-р Петр 1:15-17. Маргааш өмнөх хүн бидний бурханлаг бас байдлаас сахин хамгаалах хамгийн том хөдөлгүүр мөн билээ. Чуулган айжвэн үү. Үйлс хоёр дээр дагалдагч нэр арын сүнсээр дүүрээд хилээр ярж гიშ үзүүлсэн байдаг. Тэд хэд дүүрсэндэ согт уч хүмүүс шиг болцоож ий. Тэр шин итгэгчдээс инээд баяр хөөрсгэрсэн. Бурхан тэднийг бэхжүүлж сэргээж байв. Бурхан ингэх дуртай. Тэрвэр дүнсгэр харин хөд дуртай шийтгэгч бурхан бус. Харин хайр, өршөөл, зөвд байдал, амар тайван баяр хөөрт дуртай бурхан. Инь ху хитгэн өдрийн дотор олон хүн аврагдав. Гэвч тэр шин итгэгчдийн зарим нь эзнийг өөрийнх нь хайж бус. Харин эзний юрээлийг горьддож ирджээ. Иймээс те дадагтай бурхныг захих хэсөр нь хүндэтгээгүй. Яванда тэд бурхныг мэднэ, мэднэ гэдэг болж. Энэ байдлант тэднийг бурхны юмст байдгал юмс шиг ханддаг болоход хөргссэн байна. Тэд бурхны оршихуй дэж өөгдөж чичрээгүй. Үйлс 5 дугаар бүлэг дээр үүний нотолгоо бий. Эрм 2 зарсан газрынхаа үнийн дүнгээс өргөл болгон авчиржээ. Тэд газраа зарсан бүх мөнгөө өгөөгүйч. Боссод итгэгчдийн нүдэнд mondog харагдахыг хүсжээ. Гэж, Тэд өннөөс илүү үзмжийг хүндэтгэж, бурхнаас илүү хүнээ сайж. Тэд өргөлөвчроод худлаа яриад ийм төрлийн худлыг ихэнх хүмүүс цагаан худл гэж үздэг. Өгөтхийн унс. Тэд бурхны алдрын оршихуй дор худлаа ярсан учраас үхчээ. Бэ. Хүмүүс намлогч төд зөндөл худлаа ярьдаг. Гэхдээ өгтгөө шттэ. Яагаад? Тэж их боддог байж үлээ. Ганц биеч гэлтхгүй тааж ингэж бодож байгаа байх. Тэгэхээр Миний бодлоор үйлс намын үед бурхны оршхой өнөөдрийнхөөс хавгу хүчтэй байж. Жишээлбэл Петрийг Иерусалимын годмор явж өнгөрөхд сүдэрн туссан өвчтэй хүмүүс эдгэрсэн тухай үйлсдэр гардаг. Үйлс 5:15. Гэтэл өнөөдөр ийм гайхамшиг харагддггүй. Бурхны оршхой альтер өсгöd. Үйлс 5-дэр гардагтай адил гайхамшиг болно гэдэгт би итгэдэг. Нөгөө 12-ыг өгөхөд юу болсныг тэмдэглэнө. Чуулган даяр Эний бүхнийг сонссэн бүгд дээр үлэмжийн айдас нойлов. Үйлс 5:11. Иднес имэх гүн имэхгүй хүндэтгэл сэргэж. Хүмүүс бурхны оршигүй тослогонд хандах хандлага дахин нэг эргэцүүлж дахин нэг ухаарв. Бурхан надад ойртон эргэсээр дамжин би өөрийгөө ариун химээ نزүүлж бүх ард олдны өмнө би алдаршуулэгдах болно. Лев 11:3. Химээн айлц. Бурхан чимээгүй байх үед бидний зүрх хэлчлэгддэг. Бурхан битнийг шалгаж билдэгхээр алдраа татах үеий би. Оршихур харагдахгүй дэч бид Бурханыг эмэн хүндтгсээр байхна. Өнөөгийн чуулган олон талаараа израилын хөөгтүүд шиг л авирлагд. Үнэндээ Паул израилын хөөгтүүд идэнд үлгэр жишэ болгох үүднэс бичсник Паул хэлсэн бэлээ. 1-р Коринт 16. Бурханы юу ч гайхамшиг үйлдэж байгаа цагт израилын хөөгтүүд баяртай байсан. Бурхан зэгсэн тэнгисийг яран тэднийг хуурай газар руу гаргаад дараа нь дайснуудын гин боршлоход Израильчууд дуулж бужиглж ял алтын уухайга хадаасан гэтлэл 15:1-21. Тیм боловч хитгэн өдрийн дараа Бурханы хүч харагдахгүй хоолгүй томсдоход нөгөөд үлч нь Бурханд гомдсон гэтлэл 15:22. Хожим Мосе хүмүүсийг Бурханд өргөхөр Синай ууланд авчирдаг. Бурхан хүмүүсийг харж байхад нь уулан дээр бууж ирэв. Инин аянг цаг алга нijгнүүлж, уулыг өтгөн үүлсээр бүрхсэн үнхээр нь мишрхгүйе үйл явдл байла. Дараа нь Мосе хүмүүсийг бурхантай уулзуулахар Хугарангаас нь гаргаж авчирсанч, хүмүүс энэ бүхнийг үзээд бембэгнэн холуухн зогсчээ. Гитлэл 2010-18. Тэд бурханаас эмээсэндэ бос. Үхэхээс айсанда айдаст автн ухарсан бай. Бурхан бууж ирэхтэй тэднийг өөрийнх нь хайрлахааса илүү өөрийнх нь аминд хайртай болохыг нь ойлгож. Тэд мосед. Та битэнтэй яриач. Бид сонснь. Харин бурхан битэнтэй бүе яриг. Эс тэгвэл бид үхнэ гэж хэлэхэд мосед хідэнд буу. Өчрөн бурхан та нарыг зөвхөн шалгахын тулд ирсэн. Мон түүнёс имейх үйн та нарт байж та нарыг нүгэлбүү үйлтэсээ гисэндэ ирс юм гэдлэл 20:19:20 гэж хэлжээ. Бурханаас имейх үйн нүглийг ялах хүчийг өгдөг болохыг тэмдэглэарэ. Сургаалт өгс 16:6 дэр Итнис Имевис яр муугаас зайлна гэдэг. Гэтэл 2021 хорин дээр Бурхны байга түнэр харан хүйд Мосе гөртөн очих үед ард түмэн хол зогсож байв гэдэг. Мосе бурханд хүмүүсийн үгийг дамжуулаад хэрхэн айж байга тухай хэлтэл Бурхан Энэ ард түмний чамд хэлсэн үгийг би сонслоо. Тэдний хэлсэн бүхэн зөв зөвтэй. Тэдний зүрх хөвэрүлдөж, надаас үргэлж имэж, миний бүх тушаалыг сахин, тед бас тэдний хүүхдүүд үрд сайн сайхан байх болтугай. Дэд хойл 5-ын 28-аас 29. Химэн хариулж, Мосе ардтж байхад хүмүүс холдож байгааг тэмдэглээрэй. Эндээс Мосе Израилын ялгааг харжулна. Мосе Бурханаас имэсэн ухраас Йонасч аягагүй. Хүмүүс Бурханаас имэгээгүй ухраас айс. Бурхнаасай хайдается бурхны оршуугаас холдуулах бас ойрт тулдаг. Харин хүний айдас танийг бурхны альдраас холдуулна. Хүнээс айх айдаст баригдсан хүн бурхны оршууд ус хүний хажууд л байх тууртай. Чуулган доторч тэр. Үүний учраас бурхны оршууй бидний зүрхийг задалдж ял зимлэл авчирдаг. Синай бус Сион. Иджнэс хмей хүний шин гэрэний ойлголт гэдгийг батлахын тулд еврей намын үйл явдлыг үзбех хэрэгтэй. Уучлан танаар хурч болох уул өд мөн дөрлзөх гал харанхуй түнэр харанхуй хуйсалих бүрээн хөнгнэн ба үгсийн дуу ч мэ оро ирээгүй ууник сонсогчтэн дахин үг бүү айлдаж химэн гоож вэ сим уучран тед амтынч гисэн ууланд хүрэх авас түн уруу чулуу шидэгтэн гисэн журмыг төвччих чадаагүй юм энэ үзэгдэл аимшигтай байсан тул мосе би айдас автаж чичирссэн гэв Харин та нар Сён уул, Амິດ Бурхны хот, Тэнгэрлэг Ирвслим рүү баярын цогдлолтдох үе тмэн Тэнгэрэлчнэр. Еврэ 12-ын 18-аас 22. Бидэнд да эхлээд Синай ууланд болсон явдлыг сануулж. Дараа нь бидний ирсэн Сён уулын тухай хэлж. Бурхан газар дээр Синай уулын дээрээс ярсэн. Дараа нь Тэрэл Бурхан Тэнгэрээс Сён химэх энэ шин уулын дээрээс ярж байна. Айлдэгчиг үл хэрэгсэхээс таанар саримжлээ. Өчрөн газар дээр тэдэнд сануулсан нэгник нэг, тэд үл хэрэгсэх үед зүгтааггүй бол тэгэх тусма тэнгэрээс сануулгч түүнес бид нүур буруулan зүгтж чадна гэж юу. Иврэ 12:25. -12. Тэгэх тусма гэдэг үгийг тэмдэглэнө. Бид Бурхны дуу хоолыг сонсохгүй дуулуурта дагахгүй бол шүүх маань хавьгүй хүнд байх нь байна. Шин гэрээнд ор бидэнд өгөгдсөн нэгүүлсэл нь нэг бидний дураараа амьдрахад зориулагдаагүй ажиг. Израилчууд ягт түүний туух олоод анхаараггүй. Тэд бурхнаас айгаагүй. Үргэлжлүүлэн уншихтаа үүнийг санах яв бас шин гилэний дорх хүмүүс сонстдоггүй нь мөн л ижил шалтгаантай болохыг тодорхой харна. Тимээс бид үлганхаа хаанчлалыг хүлэн авсан тул талархлаа илэрхийлцгээе. Өөгөөр хүндлэл, айдас бүхий тааламжтай үйлчлэгийг бурханд өргөх юм. Еврей 12:28. Хүндлэл, айдас бүхий гиснийг тэмдэглээрэй. Бурхан сэмейхүүний хүндтгэлээр хязгаарлагддаг байсан бол бичээч бурханлаг эмейхүй тусад нь нэр цохиж хэлэхгүй байсан болов уу. Түүнчлэн бичээч манай бурхан бол хайр гэж хэлэлгүй. Харин бидний бурхан бол залгигч, гал гэж дүгнсэн байхыг тэмдэглээрэй. Бурханы талаарх энэ мэдгэдэл нь Израилийн хөөхтүүдийн бурханы оршихугаас ухарсан шалтрантай адилхан байна. Тэгэхээр бид одоо юунд өгөх ёстой юм бэ? Энийх гал мэднийг залгигч Хэр бид Эзэн Бурхныха дууг цааш нь сонсвол үхнэ. Дэд хоол 5:25. Бурхан өөрчлөг дөөгүй. Тэрээр ариун хിവэрэ залгигч гал хിവэрэ. Бид суул хайрыг номлодөг. Өөнд биднийг зариулагцсан амьдрал руу хөтлэх хүч байхгүй. Энэ бидний галыг унтраач царцаас. Бид аавыгаа хүндтэгдггүй цадикгүй хөөхтүүд болсон. Бид эзнээс имэхгүй бол Бурхник мөтен мөтен гэдэг үлч. Төвний ариунд тооцдог юмсыг байтгал юмс шиг үдж ихлэн. Түүнчлэн Теемэс бид үл ганхах хаанчлалыг хүлэн авсан тул талархлаа илэрхийлцгэе. Үүгээр хүндлэл, айдас бүхий тааламжид үйлчлэлийг бурханд өргөх юм. Еврэ 12:28. Гисник тэмдэглээр. Нигүсэл нь бидний хүндэтгэлгүй хандлаг нүглийг хаацлахын төлөө өгөгдөөгүй. Харин бурханд зохистой үйлчлэх хүчтэй болгохын төлөө өгөгдсөн бilé гачцгүй хүндэтгэл бурханлаг айдис бүхий хайраар бурханд цөхөстэй үйлчлэх боломжтой. Үүнтэй холбогдうлэн Пауль бас "Имээс хайртууд минь та нар өргөлж дуулууртай байсныхаа адил зөвхөн намайг байхтаж биш харин идүүгээ байхгүй байхад минь бүр илүүгээр өөрсдийн авралыг айдис ба чичрлэр гүйцээ" Филиппой 2:12 гэсэн бilé. Мидний айдис чичрэл хаан байна. Бурхан шүүгч гэдгийг бид мартаа. Төвний шүүхийг Марта юу? Нарахи ятгэр г хэрэстэв шно. Тимэ. Тэд итгэлгүйдээ тасдагдсан бэл та итгэлээрээ зогсож байна. Бүү дээгүр санарах. Харин имэ. Хэрв бурхан төрлөх мчрүүдийг хэлтрүүлээгүй бол таныгч гисэн хэлтрүүлэхгүй. Тимээс бурханы инэрэл хийгээд хатурхлыг харагтун. Унахсад дээр хатурхал байдаг тул бурханы инэрэлд үлдвэс танд дээр инэрэл оршин. Эсвögс таачгисэн тасдагд өрөм ал онэгийн хагас харай. Миний бурхны сайн мэрэгжлтнүүд болсон. Гэхдээ дангаанц сайныг авч үзэд байж болохгүй. Бурхны хат өгч мэд их хэрэгтэй. Бурхны сайн нь биднийг бурхны зүрхэнд ойртууладаг бол хатуу чанар нь бардамнал, бүх төрлийн нүглээс сахин хамгаална. Бурхны дан сайн сайхныг л авч үздэг хүн өөрийг нь бардамнал, дэлхийн замаас сахин хамгаалдаг айдсыг орхиход тулна. Мөнчлөн бурхны дан хатуг ол авч үздэг хүн дорхоноо хуйлчлалд өрхтүүлнэ. Бурхны хайр ИМХ 2-ын 2-оо л мидний амьдралын нарийн зам дээр байлгана. Тэгэхээр өнөөгийн чуулган бурхнаас ИМХ-ийг үл тоодох болсон гэж зориуд хэлснэг мэн одоо та ойлгосон байхаа. Би бурханд үнэн голоос хайртай. Түүний хөөхд болсондоо хязгааргүй баясч. Түүн дүүлчлэхээ аад завшаан гэж үздэг. Бурхны сайн сайхан л биднийг гемшилд аваачдаг. Ром 2:4. Болохыг би мэдэн Төвчлэн бурхнаас имэх үе. Төвний шүүх нь биднийг санаатайгаар нүгэл үлдхэс сахин хамгаалдгийг ч мэднэ. Өчрөн бид үнний мэдлэгийг хүлээн авсны хадага зоргоор нүгэл үлдсээр байв. Нүглийн төлөөх тахил цаашид үлдэхгүй. Харин шүүлтхийгэд эсэргүүцэгчдийн шатаах галын хилэг айн чичирч хүлээхэл үлдэнэ. Мосегийн хойлыг үл хэрэгсэгч нь хоёр буюу 3 гэрчтэйгээр өршөөлгөөхтг. Тэгвэл борхны хөг уландаа гიშгэж өөрийг нь ариусгсан гэрэний цусыг бозор химэн тооцож нэг үслэн сүнсийг дөрмжлөгч нь хэр зэрэг илүү хүнд шийтгэл эдлбэл захна гэж таанад бодож байна. Учир нь өшөө авлалт миний хариуг нь би үгнэгээд дахиж эзэн өөрийн хүмүүсийг шүүн гэж айлцсан түүнийг бид митэн. Амид борхны гарт орхон аимшигтай хэрэг. Иврэ 10:26-31 Хүн а бурхны ариун гэж үздэг юмсыг байтгал зүүл шиг үзэж, мэдэн мэднэ гээд ирэхээрэл нүгэлд өдөөгдөнө. Бид бурхны чухалчлагдах юмст хөнгөн хуумгай хандж, бурхны хөнгөн үздэг юмсыг чухалчлах нь олон та. Бид хүмүүст таалагдах тал дээр хамгаас анхаардагч бурхан үүнийг бидний зүрхний сэтэл шиг чухалчилдаггүй. Би Есүст хайртай. Гэлд нүгэл үлдээд яваад байдаг ирчүүдийг би мэддэг байла. Тэд сүнсний нөхцлөө Есүсийн талаарх мэдрэмжээрэ химжжээ. Гэтэл тэд өөрсдөөг нь боолчилж байгаа нүгэлдэ өгтлээ Есүсийг хайрлсан уу? Үгүй ээ. Тэд борхоноос эмээдэггүй. Бэлгийн нүгэл үйлцсэн, мөнгөдөж уусан хэрэгээр шоронд суусан нэгэн үйлчлэгч ирэхтэл тэрээр надад Джон би Есүст тандаа л хайртай байсан. Мэхлэгдэд байхтаач тэр. Есүс миний аврагчвэссэн. Гэхдээ эзэн байгаагүй гэж хэлсэн. Тэр баяр хүнээс айхад сара шийдвэр гаргадаг байжээ. Тэр баяр хүмүүсдэл таалагдахыг хүсэж. Тэр баяр хүний магтаал сайшаалыг хүссэн байна. Тэгэд энэ бүхнийг түүнийг завхралт хүргэж. Гэвч бурхан түнд хайр өршөөлөө үзүүлж эзнээс имэхвийг зааж өгчээ. Эд үгээ тэр баяр эзнээс имэдэг болсон бөгөөд амьдрал нь сэрэгжээ. Бурхны урилгаас татгалзах Сэна явуулсан дээр болсон явдал руу дахин эргэж, олон хүний анзааралгүй өнгөрсдөг нэгэн зүйлийг цохон тэмдэглэмээр байна. Бурхан Моседч, Аарондч уулан дээр гарч ирэх цаавар өгсөн. Гэтэл 1924. Мосе явсан бол Аарон тодорхойгүй шалтгаанаар ухаан нь тавддв. Гэтэл 32-ийн 1. Биел хувда Аарон бурханы оршихуд байхасаа илүү этгээчдийн донд байх дуртай байсанда ухаан нь руугаа бутсан гэж итгэдэг. Өнөөгийн чуулганы хүмүүс бид ингэдэггүй гэж би дэцэнтей хамт байхаас илүү чуулган доо явж бусад этгээхч нартай нөхөрлөж чөлөө завгүй үйлчэлдэг бид бурхантай хойлдохнаа байхаас зогтож хоосрол гансрала дүүргэхийн тулд өөрийгөө хүмүүс үйл ажиллар хүрээлдэг гэтэл ёшуа бурхны зүрхний араас явдаг байсан айл болох бурхны оршихуйдэл ойрхон байхыг хүссэн мосеег бурхантай хамт байх үед ёшуа уулын бэлд 40 хоног хүлээсэн гэтэл 32:17 Йошуа Мосе Аарон 2-ыг л өрсөн тэр газар та дураараа хурч очилгүй харин аль болох ойртож очив чи. Йошуа Бурханаас имэдэг байсанда дураараа авирлаагүй. Йошуа гуулэн дээр хүлээж бай хоронд хуаранд хүмүүс үэмэлдэж эхэлж. Тэд хүний нутагт удирдгч нь саргары алга болчихсон бол Бурхан өрийгөө илчлэв байв. Тиймээс хүмүүс Бурхандж Моседж эргэлдэж эхэлж. Мосе гуулнаас боож ирлгүй цаадсник ард түмэн хараад Аарон дээр цугларч төвд. Бос мэд Неумон явх борхтыг бидэнд бүтээж үг. Учир нь биднийг Египт нутхаас гаргасан хүн болох энэ Мосэд юу дохиодсныг мэд мэдэхгүй байна. гэж хэлв. Гэтэл 32-ийн 1. Хүмүүс гаднаа борхныг хүндэтгэж түнэс имэх мэд харагдаж байв. Оо Мосэ, борхон бидний хойд дэндүү авууга юм а. Та өөрөө булхантаа яриад үгийг нь бидэнд дамжуулаач. Бид сонсоод даг Тэд бурхныг юутай аимшигтай хүчрэг болохыг нь дөнгөж сая уйдсан атла. Түүнээс эเมลгүй өөрсдөдөө зориулж шүтэн бүтээсэн. Бурхныг чимээгүй байх үед тэдний жинхэнэ мөн чанар илчлэв. Бурхан гайхамшиг үйлдэж хүчээ үзүүлж байхад бурхнаас эмээх амархан. Гэвч бурхан биднийг аавыгаа эзгүү хойгорч оршихгүй хүч нь үзэгдэхгүй цагаарч өгөнд нь ордог хүүхдүүд шиг өөрийг нь хүндэтгэж эмээдэг байгасай гэж хүсдэг. Хараа хэнэлтгүй идэл дагаж байгаа нь жинхэнее доолохуртай хүмүүс мөн. Бурхан Израильд "Би эртнээс хойш чимээгүй байсны улмаас чи надаас эмээхгүй болсноо" Исая 57:11 химээс. Бурхан үнэн дээр "Миний хүмүүс яагаад надаас эмээхгүй байна вэ?" гэж л асуужээ. Дараа нь хэсэг хугацаанд аимшигт хүч чадлаараа өөрийгөө харуулаггүй учраас хүмүүс айхад болсныг нь ажиглаад өөрийнхөө асуултад өөрөө хариулжээ өөрөөр хэлбэл хүмүүс түүний айж гайхмар дүр байдлыг үзэхгүй болохоро түүнийг байхгүй юм шигэл авирлжээ. Бурхны нам гүм байдал хүмүүсийн зүрхний жинхэнэ сэтгэлийг илчилсэн байна. Тослоготой хүчрхэг цогlaan дээр бос, сорилт шалгууртай цүл дундал жинхэнэ итгэхч хүн илчлэгдэнэ. Шахуурга дунд илчлэгдсэн хүн ч нэл жинхэнэ тааман. Тэгвэл дараа нь дотор Аарон юу хийснийг үзэнө. Аарон тетэнд Эхнэр хөвгүүд Охтын хон чихэнд байгаа алтан эмгүүдийг молтлж надад авчир гэв. Мөх харттүм чихнээсээ алтан эмгүүдээ молтлон Ааронд авчирв. Аарон алтыг тэдний гараас авч хайлуулж цутгаад багчаар судагмал тугал болгов. Тэд Израилчууда Таянрийг Египт нутхаас гаргасан бурхан чинь энэ юм гэцхэв. Гэтлэл 32-ийн 2-оос 4. Хумус бурхны юрэл Египтийн хөрөнгөр Бурхын бүтээж гэвч хамгийн амжилттай тэр бурхныг нь уул руу яваагүй Ааронтон бүтээсэн байна. Аарон ч нь Мосегийн ам шүт. Тэрээр Мосегийн дэргэд зогсоод гайхамшиг гамшигхийг үзсэн. Гэтэл отов хүмүүсээс айсанда хүссэнийг нь хийгээд өгч гсэн. Тэрээр бурхнаас илүү хүнээс айдаг учраас шууд л сүрдж гээ. Төвөнд бурхны болд зэрэг байхгүй тул бурхны бэлэг унтарч гээ. Иймээс тэр сул өдрөгч болсэн. Мосед энэ үйлдэх үед Аарон, Мурок өөрийнх нь сүрдүүлсэн хүмүүс рүү чигчээ. Аарон: "Миний эзэн өөр хилэн бүү дөрлөцөг. Энэ ард түмэн ёри мод өртөмтгий гэдгийг та мэднэ. Тэд надад мэдний юмны явах боرخтыг бидэнд зариулан бүтээж өг. Учир нь мэдний гээвд нутгаас гаргасан хүмүүс болох энэ Мосед юу тохиолцсныг бид мэдэхгүй байна." гэж хэлсэн. Тэгэд бид тэдэнд алттай хүмүүсн түүнийгэ молтолж өг гэж хэлсэн. Тэгэд алтнуудаа надад өгсөнд би галт хайсан богод энэ тугал гарч ирсэн юм гэж хэлэв. Гэтэл 32-ын 22-оос 24. Аарон хийсэн хэрэгтэй хариуцлага хүлээгээгүй. Тийм ээ. Тэр үнэн хэлсэн. Энэ нь Аароны бус хүмүүсийн санаа байсан. Гэвч тэр хүмүүсээсайсанда сүргэсэрэх айлхын сөрдүүлгийг тасвар татаж зөв зөвг рүү хөтлөн дагуулж чадаагүй. Аарон хүнээс ай хайдаст бариулж гээ. Хүнээс айдаг үдэрдэгчнэр ухраад хүмүүст хэрэгтэй зүйлийг нь бас хүссэн зүйлийг нь өгнө. Тэд айлган сүрдүүлгэнт амархан бариулал. Бурханд болоод хүмүүст минг хайртай гэж хэлэллэж хүнээс айдаг үдэрдэгч өөрөөч өдөрдөж явах хүмүүссэн ч жинхнээсээ өссөн дэвшэхгүй. Бурханаас айдаг хүн дагцгүй бурхан түүний талаар юу гэж хэлэх бол гэдэгт л анхаарна. Хүнээс айдаг хүн бурханы бодолд бас хүмүүсийн бодолд анхаарна. Тэр байр хүнийг гомдоохгүй тулд бурханыг гомдоо Удрддагч нар хүмүүст хүссэн зүйлийг нь өгөх шийдвэр гаргаж байхыг би харсан. Тэд хүмүүсийн дунд нэр хүндээ алдахыг хүсэхгүй. Мэдээж тэд үүнийгэ хүлээн зөвшөөрөхгүй. Магадгүй бүр ухаарах чгүй ява байх. Тэд шийдвэрээ зөвтгөх. Би хүмүүсийг гомдоохыг хүсэхгүй. Ингэх нь хин хинтэй ашигтай. Ингвэл илүү олон хүнд үйлчлүүлж чадна. Гэхмэд шалтгаг тооч. Гэтэл бурхны хаанчлал ч нь хаанчлал болохоос ардчлал биш. Алдар нэр хамаагүй. Тэд айдас Айлган сүрдүүлгээс болж ин хүү үйлдэж байгаага ойлгогдгүй. Үйлдэл нь хүмүүсийг бас өөрийгөө хайрлах, хайр эн дээр үндэслэж. Бурхнаас айхгүй бол юу болох вэ? Бурхан мосэд дэдний зүрх хിവэр үйлдэж надаас үргэлж имэх болдог. Дэд хөл 5-29 гэсэн. Гэвч хүмүүс тэгэвгүй. Тэгэд юу болсныг үз. Жил хэртээ цул амьдрсны дараа Израиль чөтгөлж амлагдсан газрыг авах цаг болж. Эц мосед миний израилын хүүхдүүдэд өгч байгаа канаан утхийг тандуулахар туршуул илгээ. Тололлого 13:1 химээс. Бурхан тэр газрыг тандаад авч чадах хэсгээ мэд гэж хэлэвгүй. Чухам миний өгч байгаа гэж хэлсэнийг тэмдэглэлаарэ. Тiinхүү мосед туршуула илгээ. Туршуулын 40 хоног явад тэр газар нь том том хоттой, бат бэх хамгаалалттай, хүчрхэг оршин суугч нартай болохыг нь олж мэджээ. 12 туршуул бүгд нэг л ижил хүмүүс зэрэг цайц хөрмтэй хот үлэмж биетэй хүмүүсийг үтсэн. Йошуа, Калеб хоёр шууд дайраад Бурхны амласныг авахд бэлэн байсан бол бусад 10 туршуул нь харсан зүйлээс сүрдэж. Тэд их зэрэг авраг хүмүүсийг л харсан бол Йошуа, Калеб хоёр Бурхны сайн итгэмжтэйг үтсэн. 10 туршуул хүмүүс тэр газрыг авах боломжгүй гэсэн тэд 400-аас олон жил боол явсан учраас нотхийн цэргүүч шиг дайны ур чадваргүй гэн. Тиймээс хүмүүс шууд айж гомдолж. Эдсэн юунд биднийг энэ нотогт авчирч байна вэ? Эхнэрүүд болон бяцхан хүүхдүүдийг маань олзболог хор. Биднийг элдэнд унагахааруу. Игив буцсан нь бидний дээр байх юм биш үү гэцхэж байв. Толлог 14-р 3. Энэ нیشиллээс бид энэ нь бидэнд ашигтай боссоо гэдэг хүний айдсын үндсийг харжвэ. Хүмүүс өрийгөө л бодсон учраас айж сүрдэж. Тэд морхны үгэл хамгийн чухал гэж хүлээггүй. Оронд нь бидэнд юун дээрвэ гэж асуусан. Яагаад энэ вэ? Хүнээс ай хайдсан үнс нь амиа хайрлах хайр байдаг. Аминдах хайртай хүн амиа аврах гэдэг. Аминд занал хийлсэн бүхнээс шууд сүрдэнэ. Бурхан тэр хүмүүсийг өөрт нь найтахаас өөр аргагүй газарт авчирчээ. Тэд нотхинхны гарт сүрэх юм шиг л харагдж байв. Гэтэл тэд бурханд итгэхийн оронд бурханд итгэник канаанч хотор алуулах гэжл Египтэс аварсан юм шиг авирлсэн. Хүгийн гимээр сонсогдож байгаач, мэдч хүс эзнийг аюултай. Амнасанд халтаа гимээр нөхцөл байдал дундуур дагах шаардлагатай болตก. Ийм нөхцөлд бурхан сайн гэдэгт итгэдэг хүнл энэ бүхэн дундуур бурхныг дагадаг. Бурханд зөвхөн сайн сайхан л бий. Бурхан бидэнд мөнхийн гарц хохрол авчраад өөртөө ашиг хонжоолох замаар хизээч биднийг гаргахгүй. Бурхан мөгдийг үн мөнхөөр шүдэг бол. Хүн юмыг 70 80 жилээр л шүдгийг бүү март. Бурханд гологдох уу? Хүнд гологдох уу? Калеб Йошуа 2 мөрх замыг сонгос. Бурхан тэднийг өөр сүнстэй бөгөөд өөрийг нь бүрэн дагадаг гэжээ. Бусд нь Бурханыг дагаж талдагнаад аюулгүй байдлаа алдахыг хүсэвгүй. Бурхан Калеб, Йошуа хоёрт итгэмжтэй байсан. Тухайн ууйнхын дундаас энэ хоёр хүн л амлагдсан газарт орж чадсан юм. Тоолол 14-ийн 24:30-ийг үзэнө. Амиа аврах гэж оролцсон хүмүүс бүгд амиа алдсан. Бурхан тэдний хов тавланг инхүү мидэгдэж. Харин таанарын ховд цогтсууд ч энцүлд унах болно. Таанар миний дургуйцлыг мэдэх болно. Тоолол 14-ийн 32:34. Олон хүн хүнд гологотхоос айсна да. Морхонд гологотд тог гэхээр аймар. Олон хүн дуртаяа эзнээс имээдэг байгаас ээ гэж би залбирнэ. Эзнээс имээх хүн амийн ондрог, үхлийн занганаас энил зайлуулдаг. 6-р төгс 14-ийн 27. Дараагийн бүлгэрээ эзнээс имээх хүн айж сүрдэх цагт хэрхэн тусалдгийг үзээ. Та зомбиврин Айлгын сүрдүүлгийг Янах ууны 11 дугаар бүлгийг сонслоо.